Үндэсний шинжлэх ухаан технологийн сангаас явуулж буй Science X подкастын энэ удаагийн дугаар эхэлж байна. За энэ удаагийн дугаард мал аж ахуй, эдэм шинжилгээний хүрээлэнгийн мал аж ахуй салбарын эрхлэгч доктор, дэд профессор Мегмар Сороо оролцож байна. За таны хувьд бол энэ удаагийн төгсөлд бас сарлагын судалгаагаар оролцож байгаа юм билээ. За сарлагын хувьд бол мэдээж өндөр уулын бүсийн малчдын амжиргааны гол их үүсвэр болсон мал шүү дээ. Яагаад одоо сарлагыг судлахаар болсон юм? Ерөнхийдөө дэлхийд нэг 14.2 сая сарлаг байна. Энэ сарлагууд бол ерөнхийдөө Аз ТV-ийн өндөрлөг бүсэд бол оршин тогтнодог. Манайх болохоор нэг 900 мянган сарлагтай. Энэ сарлагын судалгаа сарлагын бүтээгдэхүүн бол одоо 90-ад оноос өмнө 80-ад онд бол илүү одоо малчдын одоо орлогын их үүсвэр болж исэн, бүтээгдэхүүн үнэтэй байсан. Тэрнийгээ дагаж судалгаа өргөн хэмжээнд олон улсын хэмжээнд бол явагдаж байсан. Хоёрдугаарт болохоор сарлагын үржүүлэх селекцийн ажилд бол анхаарахгүй бол болохгүй нэ гэдэг тохиог бүр 80-ад оноос хойш одоо жанчуугаан судалгаагаар нотлогдсон байдаг. Ерөнхийдөө цус ойртолтой одоо төрлийн нийлүүлгийн төвшин бол өндөр байх магадaltaй гэсэн хамгаал байгаа учраас энийг одоо яхаа аргагүй судлах шаардлагатай гэж үзэж одоо яасан. Тэгэхдээ бид нэр бол хамгийн орчин үеийн дэвшилтэт аргаар геномын судалгаанд одоо тулгуурлаж энэ сарлагын гадаад шинж буюу фенотип мөн генетик шинжүүдийг холбон судлахын зорилтыг тавьж ажилласан байгаа. Геномын судалгаа яг сарлагт зориулсан одоо эрдэмтэд тэр шинж тэмдгийн өвөрмөц одоо геномын дарааллуудыг бүр нуклеотидын дан нуклеотидын төвшин судлаад одоо тэр өвөрмөц дарааллуудыг юм цоглуулсан чип зохиоцсон байдаг. Тэгэхээр энэ дээр сарлагдаар хараахан одоо дэлхийн эрдэмтэд бол тэр чипийг зохиогоогүй байхад Монгол анхудаа бид нар бол юу яасан нэг үхрийн одоо үхэр зориулсан чиптэр туршилт хийснээрээ бол биднэрт бол дэлхийд бол анхдагч болж байгаа. Та түрүүнд хэллээ цус ойртолт гэдэг. Тэгэхээр сарлагын хувьд цус ойртолт явснаар одоо ямар сөрөг хөрнөлөөтэй магадгүй нөгөө нэг бие давжаа болох ч юм уу шимт хижээл одоо нөгөө сүү мах гэнтэр нь баг байх ч гэдэг юм уу тийм сөрөг нөлөө байна уу? Генетик олон янз байдал дотор таны хэлж байгаа тэр цус ойртолтын төвшин бол тодорхойлогддог. Нэгдүгüүрт болохоор бидний судалгаагаар генетик олон янз буюу гетерозигот байдал энэ гетерозигот байдал хэр одоо байна вэ гэж үзэхэд одоо тайгын бүсийн сарлаг, дээрээс нь өндөр уулын сарлаг буюу одоо хангаан арангаан сарлаг, дээрээс нь говийн бүсийн говьалтай нурууны төгсгөлдөх сарлаг одоо орсон. Тэгэхээр экологийн эрсдэс өөр юутай байгаа. За эднэрийн одоо эхний ээлжинд бид нар гетерозигот байдал генетик олон янз байдлыг судалсан байгаа. Тэгэхэд бол одоо ерөнхийдөө одоо Монгол сарлагын генетик олон янз байдал бол 90 хэвийн гэхдээ говьалтай нурууны төгсгөлд байгаа популяц бол үнэхээр биеийн жижигэрсэн давжаарсан түүнд одоо төрлийн нийлүүлэхийн төвшин өндөр гарсан. Тэгэхээр яах вэ гэхээр бие зогсон давжаарна, ашиг шимэн буурна, нэг усны игч дүүстэйгээ одоо ямар нэгэн хээлтүүлгийн бүртгэлгүй, удам зүүн бүртгэлгүй хээлтүүлэг явагдсны үр дүнд одоо ийм үр дүн үүсдэг л та. За бусад сарлагын хувьд бол одоо үржүүлэх селекц нэг нөгөө талаараа үржүүлэх селекцэнд одоо хяналтаа явагч гэнэ үгүй юу гэдэг нь харагдчихийд. Ерөнхийдөө бэлчээрээ Монгол мал хяналтгүйгээр үржүүлэх селекцэд ордог боловч малчид одоо бас аль ямар бухаар хээлтүүлэх үү гэдгээ бас өөрсдөө бас менежмент хийгээд бусад бүс нутагт бол төрлийн нийлүүлэхийн төвшин бага гарсан. Тэгвэл экологийн бүс нутагт гэхээр эколог өөр бүс нутагт болохоор нөгөө галвар бие цагцаар нь бид нар индекс бодож гаргаж ирдэг байхгүй. Тэгэхээр бүс тус бүртэл бас бодит ялгаатай гарч ирсэн. Цус ойртолт явагдсанаар зүсийн хувьд бас өөрчлөлт орж байна уу? Зүсийг асуудгийн учир нь бид нар бас нөгөө сарлагыг яг л 5 гошруу малтаа одоо хаях зүйлгүйгээл ашиг шимийг хүртэж байна л да. Сарлагын хөөрөөс ихсүүлээд л одоо хэрглэж шүү дээ тийм. За зүс бол чухал. Яг тэгвэл зүс бол одоо сарлагын хөөр бол одоо дэлхийд бас нэлээд үнэтэй ноосны төрөлд орж байна. Ер нь дэлхийн зах зээлд бол одоо саарл хөөр, саарл өнгийн одоо хөөр буюу эсвэл бэж буюу одоо тэр байгалийн натурал өнгөний ийм одоо сарлагын хөөрүүд бол үнд орох. Тэнгээр брэнд бүтээгдэхүүн, үнэтэй лакшери бүтээгдэхүүн хийх тийм хандлага бол одоо эрэлт байна. Тэхийн тулд бид нэр одооноос одоо тэр сарлынхаа үржил селекцэд
анхаарч байгаа хэрэгтэй. Тэгэхээр бидний генетик хамаарлыг судлахад мал амьтны зүсний бараг 99% нь генетикээс хамаардаг учраас бид нэр генетикээр удирдан жолоодож болно. Үржүүлэх, селекц хийж болно. Гэхдээ бид нар өнгө гэдэг маань маш хүчтэй пигментийн удамшилтай пигмент байдаг учраас бид нар яах вэ гэхээр маш болгоомжтой бусад шинж тэмдгүүдэд одоо дарахгүй, бууруулахгүй байх энэ юунд үржил селекц ажлыг удирдахын тулд бид нар зүсний 11 сарлагт өвөрмөц 11 маркер геномын дараалтах маркерыг илрүүлсэн. Тэрний 7 нь бол статистикийн хувьд бол маш өндөр магадлалтай одоо Монгол сарлагийг одоо ямар зүсний сарлагийг селекц хийж гаргаж авах уу гэдэг бол хар зүс бол хамгаалж исэн. Дараа нь хүрэн зүс. Тэгээд тэр миний хэлдэг тэр зах зээлийн эрэлттэй саарал цагаан одоо саарал Бээжингийн зүснүүд ба штэ. Тэр чин хар зүсний бууралт юм байна. Бид нэр маркераараа удирдах үржил селекц ашиглах боломж нэгдсэн гол одоо үр дүн бол тийм байгаа. Хаха ингийн тулд одоо магадгүй тэр говьалтай сарлагуудыг үржил селекцийн одоо нэг өөрснөө удирдна гэдэг чинь одоо аль аймгийн сарлагтай нийлүүлж энэ үржлийн үйл явцыг удирдав. За одоо ер нь тэр төрлийн нийлүүлэн төвшин ихсээд бие цогцсон ашиг шимэн буураад бие цогц галбар багассан тийм ээ бие цогцсон багассан энэ популяцид бол нэн дайруу яаралтай бид нар мэдээж бид нар аймаг болгоны үржлийн албадын дарга нартай бас холбоотой ажилладаг. Энэ төсөлд маань тэд нар бас маш үүрэг оролттой ажилласан. Тэгэхээр тэднэрт бол илүү бид нар юу өгсөн одоо ийм тохио өгч шүү. Ийм генетикийн хувьд ч гадаад шинж тэмдгийн үеийн юм өгч. Та нар одоо үржил селекцтэй аль болох баруун аймгаас тэр Монгол Алтай нурууны баян үйлгийн ховдын одоо сайжруулах бух авчирч тавих хэрэгтэй гэж зөвлөмж өгсөн байгаа. Энэ төслийн бүр алсын харааг асуувал магадгүй энэ сарлагыг инновацийн хэмжээнд аваачих гэдэг юм уу тийм бас нэг том зорилго бас байгаа ах гэж бодож байна. За ер нь инновац гэх юм бол одоо сарлагын махандар ер нь сарлагын мах чи ерөнхийдөө дандаа уулын тэр соргог бэлчээр ашигладаг. Дээрээс нь сарлаг гэдэг амьтныг би бол ингэж бодоод байгаа. Хамгийн экологид ээлтэй амьтан. Бүх төрлийн мал ас хамгийн экологид. Тэгээд бэлчээр ашиглах чадвар сайтай нөгөө малын идэж чадахгүй газрыг бол бэлчээрийг иддэг, соргогийг иддэг. Дээрээс нь нэг тийм их идштэй мал биш, амьтан биш. Бага иддэг. Идсэн бага одоо шимтэй юм хурдан мах боловсруулж чаддаг. Тийм амьд гибриджүүлээд нөгөө Монгол бухаар хэлтүүлээд тэгээд нөгөө хайнагжуулж үтсэн, хайнаг гаргаж үтсэн байхгүй юу? Хайнгийн тугал гаргаж үтсэн. Хайнгийн тугал тэр зүгээр цэвэр сарлагын туглаа ингээд төрхөөс нь ахуулаад малгайг инж удирдаад эхлээр биш одоо сүү хөхүүлээд туршилтын биш гэдэг ингээд дөрвөн бүлэгтэй ингээд үүсгэхэд ерөнхийдөө арга ясан томроод тэрийгээ дааж илүү мах суугаад ингэж байгаа юм л да. Нэг 15%-аар нядлахын гарц нь бол илүү гарч байгаа боловч 1 кг мах үйлдвэрлэх тэр өртөг нь нөгөө хайнагдажуулсан 14 сартай бяруундаар маань өндөр гарч байгаа. Гэтэл нөгөө сарлаг цэвэр сарлагаа бас ингээ харьцуулаад хяналтаар явж байгаа шүү дээ туршилт хийж амж. Тэгэхэд бас нөгөөдгөөс бага зардлаар бид нэр болсон маха ашиг шимийг нэмэгдүүлэх боломж ажиглагдсан. Хоёр төрлийн давуу талыг ажигласан манай төслийн үр дүн дээр нөгөө туглаа бид нар гараад өвөл нь ингээд жоохон нэмэгдэл тижил өгөөд ингээд туглаа бас арчлаад чадах юм бол илүү өсөлт хурдан. Дээрэс нь нөгөө туглаа бас эхлэр жоохон 150 өгнө. Одоо нөгөө малчид чинь ингээ саахаа бодоод эхлэр тавьдгүй шүү дээ. Жоохон эхлэр зуны 2-3 сарын хугацаанд хагас эхлэр гэдэм да. Одоо бид нэр заримдаа ихтэй нь явуулаад заримдаа татаж аваад ингээл тэгээд ах юм бол хагас эхлэр малгаанд бол бас их айтаахан үр дүн цэвэр сарлагын туул гарччихлээ. Нөгөө талаар болохоор өсөлтийн хурд бол бас хоёуланд нь одоо нөгөө хайнгийн тугал цэвэр сарлагын тугал хоёуланд нь бас өсөлтийн хурд бол өндөрлөл гарч ирж байна.
Тий. Тэгэхээр хайнаг нөгөө нэг дутагдaltaад бол хайнагжуулаад ахаар чинь нөгөө юу яадаг байхгүй юу? Нөгөө үржлийн асуудал нь бас хоцрогдоод үржилгүй болдог. Тийм тал байдаг. Тийм учраас хайнагжуулна гэхээс илүү манай төслийн гол санаа бол өвөл нэмэгдэл өгөөч, өсвөр тугал сарлагта. Тэгээд 90 яванда Япончууд ч гэсэн 90 сарлагын махыг маш одоо шимтэй гэж үздэг. Тэгэхээр 90 тэр Японы мах шаарддаг газар чинь бас тийм үнэхэрийн одоо тэр экологийн цэвэр бүсэд үржүүлсэн тийм сарлагын махыг бас авах сонирхол байгаа. Тэр талаар бол цаашид бол инновацлог юунуудыг бол хязгаарлагдмал одоо бүсэд хийж болох тэр нөхцөл байдлыг судалж байгаа. За баярлалаа. Таны цааш тийм сарлагын өөрчлөлт генетикийн судалгааныхын ажилд амжилт хүсье. За. Улсын хөгжил шинжлэх ухаанаас ихтэй. За.